Тэнгэр даатгал компани 2012 оны онцлог 12 үйл явдал. Компани нийтдээ 30% өсөж 7.5 тэрбум дөрөв давлаа. Энэ хурамжийн орлого 5.5 тэрбум дөрөвт хүрлээ. Компани хувьд үйлчлэх хөрөнгийг 2 дахин өсгөж 2 тэрбум дөрөв болгосон. Нийт хэрэгжүүлсэн тоо 1000000 хүрлээ. Мэдээллийн зөвх систем болох Time Pro програмыг үйл ажиллагаандаа бүрэн нэвтрүүллээ. Жолоочин даатгалын тухай хуулийг хэрэгжүүлсэн бид манлайлах үүрэгтэй оролцож 35,000 жолоочд даатгалын үйлчилгээг бүтүүллээ. Иргэн бүрийн эрсдэлийг хамгаалах зорилтын хүрээнд нэг даатгал нэг цуглаа суудаад энийг зохион байгуулж, ирүүлийн 99 наттангуудаан тодруллаа. Петроус компани шатхан түгээг стартулан Friendly Mart сүлжээ дэлгүүрүүдээр даатгалын бүтээгдэхүүн дамжуулан болох үйл ажиллагааг албан ёсоор эхлүүллээ. Монголын хөдөлмөрийн холбооноос байгуулгын нийгмийн хариуцлагыг хэрэгжүүлэн Монгол улсад хөдөлмөрийн спортын хөгжүүлэлт үйлсэд 2012 онд орсон ажил үйлсийг өндөр үнэлсэн хүнд төрөмжлөлийг гардууллаа. Монголын үндэсний худалдаа ажилтнууд эхмийн бизнес эрхлэлээс өмнөцийн шагналын эзэн боллоо. Монголын даатгалын холбооноос зохион байгуулагддаг спортын нэгдсэн арга хэмжээнд тэргүүн байр эзэлж шилжин явах томын эдд боллоо. Монголын маркетинг менежментийн хүрээлэнгээс Монголд анх удаа зохион байгуулсан Next Generation Business Forum 2012 төсөлд амжилттай оролцсон Top 3 даатгалын компаниудын тэргүүн байранд шалгарлаа. Тэнгэр даатгал.